Дэлгэр зуны сайхан цаг эхэлж, монголчууд бид хүн малын зоо тэнийн Монгол улсынхаа газар нутаг болгонд амралтаа авч байгальдаа сайхан ойрхон өнгөрүүлэхийг хүсэж байгаа. Яг энэ цагт Арган Монгол нэвтрүүлэг маань та бүхэнд нэгэн сэдвийг хөндөхөөр бэлдсэн байгаа. Энэ бол мэдээж монголчууд бидний хоол хүнсний хэрэглээ, тэр дундаа монголчууд бидний амин гол хэрэглээ байсаар ирсэн сүү цагаан идээний хэрэглээний талаар нэвтрүүлэг. Сүү цагаан идээний хэрэглээ сүүлийн жилүүдэд хот суурин газрын иргэдийн дунд бол маш багассан гэдэг энэ мэдээллийг бол мэргэжилтнүүд өгдөг. Ийм ч учраас бид нар Монголын сүүний нийгэмлэгтэй хамтран Арган Монгол нэвтрүүлгийнхаа нэгэн дугаарыг сүү цагаан идээний ач холбогдлын талаар хүргэхээр бэлтгэж байна. Эргэх дөрвөн улирлын аашинд захирагдан нүүдэллэн амьдарч ирсэн монголчууд бид сүүлийн хэдхэн арван жилд хөгжлийн чиг хандлага өөрчлөгдөж, суурин иргэншлийн соёлтой хотожсон ард түмэн болсон. Хотжилт, суурин иргэншил гэдэг үг бидэнд хоол хүнсэндээ өөрчлөлт оруулах хэрэгтэй болсныг сануулах мэт. Нүүдэлчин соёл иргэншлийн хоол хүнсний төрөл зүйл суурин соёл иргэншлээс огт өөр байх ёстойг эрдэмтэд зөвлөдөг. Хот суурин газрын бохирдлоос үүдэн хорыг саармагжуулах үндсэн хүнс буюу сүү цагаан идээний хэрэглээг нэмэгдүүлэх ёстойг эрдэмтэд бидэнд сануулсаар байна. Монголчууд бол энэ дөрвөн улиралд амьдардаг. Дэлхийн далайн түвшнээс 1200-аас 1500 м өндөрт дунджаар амьдардаг тийм өндөрлөгт амьдардаг ард түмэн байхгүй. Дөрвөн улиралтай. Энэ дөрвөн улиралдаа тохирсон хүнс хэрэглэдэг. Тэгээ бид монголчууд өвөл нь одоо тэр хүйтэн цаг агаарт одоо нөгөө маш их одоо илчлэг ихтэй тий уураг ихтэй мах бүтээгдэхүүнээ идээд зуны гурван улиралд голдуу бид нар сүү цагаан идээгээ л идээд ирсэн өнөөдрийг хүрсэн ард түмэн. Манай хоолны юу бол ерөөсөө мах сүү гэсэн хоёрхан гол үндсэн бүтээгдэхүүн дээр суурилж ирсэн. Монголчууд бол зуны улиралд бол сүү цагаан идээ байнга хэрэглэдэг. Өвлийн улиралд нь махан бүтээгдэхүүнээ хэрэглээд зун сүү цагаан идээ махан бүтээгдэхүүнээ бол бага хэрэглэж байсан. Тийм учраас одоо шүд мүд аягүй сайхантай ясны сэргэжилт гэдэг өвчин дээр одоо бидний өвөг дээдэст бол тийм өвчин байхгүй байсан. Төв суурин газрын хүн амын хүнсний хэрэглээнд бол нэлээн өөрчлөлт бол гарч байна. Ялангуяа одоо төв суурин газрын сүү сүүн бүтээгдэхүүний хэрэглэх ёстой хэмжээ нь бол одоо бага гарсан. Ялангуяа одоо хүнсний бүтээгдэхүүний сүүн бүтээгдэхүүний хэрэглээ Улаанбаатар хотын оршин суугчдын хувьд бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан зөвлөмжийн хэмжээнээс бол хоёр дахин бага хэрэглэгдэж байна гэж гарч байгаа. Тухайлбал Улаанбаатар хотод нэг хүний дундаж хэрэглээ 75 кг жилийн одоо сүү сүүн бүтээгдэхүүний хэрэглээ. А хөдөө орон нутагт бол нэг жилдээ 190 кг гэж судалгаар гарч байгаа. А гэтэл Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжөөр бол нэг хүний жилийн сүүн сүүн бүтээгдэхүүний дундаж хэрэглээ 157 кг байх ёстой гэж заасан байдаг. А гэтэл одоо Улаанбаатар хотын төв суурин газрын хэрэглээ бол хоёр дахин бага байгаа. Монголчуудаас өөр ингэж сүү цагаан сүү сүүн бүтээгдэхүүнийг олон төрлөөр нь боловсруулж хоол хүнсэндээ хэрэглэдэг ард түмэн ер нь өөр байдаггүй юм шиг байгаа юм. А тэгээд 1918 оны судалгаагаар бол монголчууд хоол хүнсэндээ 130 гаруй нэр төрлийн сүү оролцсон 130 гаруй нэр төрлийн хоол хүнс идэж хэрэглэдэг байсан тийм тоон баримт байдгийн байлээ. 18 оны судалгаагаар монголчуудын хоол хүнсний 55.3%-ийг нь сүү сүүн бүтээгдэхүүн эзэлж байсан байдгийн байлээ. Тэгээ одоо яг сүүлийн үед бол хотжиж байгаатай холбоотойгоор хүмүүсийн хоол хэрэглээний соёл сонголт бас өөр болоод байгаа. Улаанбаатар хотын юм уу эсвэл суурин газрын хүүхдүүдийн дийлэнх нь одоо жишээлбэл амттай зүйл дурлдаг буюу одоо хийжүүлсэн ундаа тийм ээ одоо тэгээд чихэр голлосон чихрийн амттай зонхилсон ийм бүтээгдэхүүнийг сонгож хэрэглэж байгаа. Тэгээ энэ сонголт нь юунд хүргэж байна гэхээр хүүхдүүдийн өвчлөлийг маш ихээр одоо араасаа дагуулж байна. Жишээлэх юм бол хүүхдүүдийн яс шүдний бэхжилт муудаж байна. А ингээд одоо жишээлэх юм бол шүдний өвчлөл маш ихсэж байгаа. А дээрэс нь нөгөө эрүүн нүүрний гажиг. А тэгээд яс сэргэж ийм өвчлөлүүд яс сэргэж маш эрт байдаг ийм эрсдэлүүдийг дагуулад байгаа. Эрт дээр цагаас эхлэн байгаль загварын онцлогт тохирон хооллон зан зөв тохируулж эрүүл эрч хүчтэй хөдөлгөөнтэй амьдарч ирсэн монголчууд бид дөрвөн улиралд нэг төрлийн хоолыг тасралтгүй хэрэглэснээр элдэв өвчний шалтгаан тавигдах болсон. Зуны цагт зөвхөн сүү цагаан идээ хэрэглэж эрүүл саруул амьдарч байсан уламжлал жил ирэх бүр орхигдож байгаа нь үнэхээр харамсмаар. Сүү цагаан идээ зөвхөн фосфор, уураг, өөх тус, кальцийн эх үүсвэр төдийгүй монгол хүний эрүүл оршихуйн үндэс юм. Сүүн дотор чинь кальци, фосфор гэж хоёр үндсэн бодис байдаг юм. Энэ хоёр бодисыг хүн бол өөрөө зөвхөн ганцхан сүүнээс авна. Кальци, фосфор ясанд орлоо, яс бэхжлээ. Яс сайн байх юм бол тэр ясан дээр их сайн мах сууж өгөх учиртай. А гэтэл хэрвээ яс муу кальци фосфор байхгүй, яс муу жижигхэн ястай одоо хүн бол жишээлбэл их сайн одоо булчин сууж барилдах учир байхгүй л дээ. Тэгэхээр энэ чинь ерөөсөө монголчуудын ген удамшлаар дамжиж орж ирсэн хүнсний үндсэн хэрэглээ сүү цагаан идээ чинь улмаар одоо монголчуудыг энэ зөвхөн бие балдрын оюун ухааны зориг тэвчээрийн өвчин эсэргүүцэх чадвар гэсэн энэ олон хүчин зүйлийг бүрдүүлж өгсөн ийм хүнс юм байгаа. Энийг бол хүнс гэж хэлэхэд бас арай л нэг жоохон дутмаг санагдаад байдаг. Энэ бол ерөөсөө монголчуудын амьдралыг тэтгэж ирсэн хэрвээ одоо хүний амьдралыг модоор одоо төсөөлж бодох юм бол модны үндсийг одоо усалж байгаа одоо ус авч байгаатай адилхан ийм их ач холбогдолтой зүйл юм л даа. Тэгэхээр энэ монголчуудын сүү цагаан идэний хэрэглээ бол хамгийн наад захаар бодоход 5000 жилийн өмнөх үйл явдал гэж үзэж болох юм. Тэгэхээр 5000 жилийн өмнөөс л монголчууд сүү цагаан идээ хэрэглэж ирсэн бол эдүгээ хүртэл одоо энэ сүү цагаан идээнийхээ хэрэглээг алдаагүй байгаа юм. Тэгэхээр энэ маань юу гэж болж байгаа бол өвөг дээдсийнхаа энэ сайн уламжлалыг цаашаа хадгалж авч үлдэх учиртай. Энэ уламжлал алга болох юм бол сүү цагаан идээгээ хэрэглэхээ байх юм бол биднээс бусад улс үндэстэнгээс ялгагдах юм байхгүй болж байгаа. Жижигхэн шүдтэй болчихно. Шүд маань шарлаад эхэлнэ. Хүүхдүүдийн маань өсөлт хөгжилт буураад эхэлнэ. Жижигхэн биетэй болно. Оюун санаа тэр хурд хүч зориг омог бол байхгүй болоод ирнэ. Тийм учраас Монгол гэдэг үндэснийг тодорхойлж байгаа энэ үндсэн хүнс сүү цагаан идээний хэрэглээг бол одоо ялангуяа хот төв суурин газрын хүмүүс бол нэмэгдүүлэх шаардлагатай л да. Одоо бэлчээрийн мал аж ахуйн сүү хэрэглэж байгаа орон бол дэлхийд дээр Монгол ганцаараа байгаа. Энэ сүү бол нөгөө тэжээл идэж байгаа мал биш үү? Тэрний сүүнээс огт ялгаатай. Яагаад гэвэл тэр мал бол нөгөө тийм юуг орчинд амьдарч байгаа шүү дээ. Одоо зүгээр нэг байшинд те фермерийн мал. Тэрийг тийм орчинд одоо тэр малыг өвчлүүлэхгүйн тулд тэр маланд янз бүрийн тэжээл нэмж өгдөг. Дээр нь одоо тийм өвчлөхгүйн тулд антибиотик нэмж өгөөд хоол тэжээлд нь тийм тэгээ янз бүрийн витаминүүд их өгдөг учраас тэр малын гарсан сүү шал өөр сүү байгаа байхгүй. А манай мал бэлчээрийн мал аж ахуй мал чинь өөрөө юу идэх, ямар ургамал идэхээ өөрөө мэдж байгаа. Тийм ургамлын мал ургамал идсэн малын сүү шал өөр байгаа. Монголчуудын сүү цагаан идээний хэрэглээ дэлхийн түвшинтэй харьцуулахад харьцангуй өндөр тооцогддог ба ялсайтай ард түмэн хэмээн нэрлэгдэн учир нь сүү цагаан идээний хэрэглээнд байсан юм. Тэр дунд хүүхдэд бага наснаас нь сүү цагаан идээг түлхүү өгч ирсэн нь цаанаа л учиртай юм. Монгол үндэсний яг хэрэглэж ирсэн тэр өв уламжлалын дагуу хэрэглээд явах юм бол яс бөх бат байх учиртай. А хэрвээ би одоо түрүүн сумогийн бөх дээр энэ дээр тайлбарлаа тийм ээ. Яагаад сумогийн бөх шиг тэр их хүчтэй чадaltaй байна, яс сайтай байгаа юм. Хүүхэд чинь нэг 12 нас хүртлээ бол зөвхөн сүү цагаан идээгээр хооллож байгаа штэ. Одоогийн аавтайгаа гэр бүлтэйгээ суучхаад мах зооглоод сууж байгаа тийм уламжлал байгаагүй штэ. 12 хүртэл насны хүүхэд бол ерөнхийдөө үндсэн хүнс нь сүү цагаан идээ байсан. Ясны сэргэлт гэдэг өвчин дээр одоо бидний өвөг дээдэст бол тийм өвчин байхгүй байсан. Одоо бол энэ үед бол тийм өвчин бол элбэг байгаа учраас сүү сүүн бүтээгдэхүүн энэ байгалийнхаа сайхан малын гаралтай сүү сүүн бүтээгдэхүүнээ маш их хэрэглэж байгаарай л гэж хэлмээр байна. Миний эргэн тойронд байгаа ийм жижиг хүүхдүүд бол аар усанд их дуртай болоод байгаа. Тэгэхээр хүүхдүүд өөрсдөндөө хэрэгцээтэй байгаа шимт бодисыг мэдэрдэг. Одоо намайг бага багад хүүхдүүд ингээл нэг фишингийн шавар иддэг ч юм уу эсвэл чүдэнзний зурвал амдаа идэх ч юм уу гэх мэтчлэн ингээд сонгодог байсан. Энэ нь болохоор тэр эрзийн дутагдлаасаа болж ийн гэж ингэж ярьдаг байсан л та. Тэгвэл одоо энэ хүүхдүүд өөрсдөнд нь кальци хэрэгтэй байгаа юм байна, фосфор хэрэгтэй байгаа юм байна гэдгийг бие махбод нь шаардаад аар ус сонгодог болсон юм уу даа гэж зөвхөн харж байгаа юм. Монгол улсын хэмжээнд нийт сүүн бүтээгдэхүүний хэрэглээний 89 гаруй хувийг дотооддоо үйлдвэрлэж хангаж болох талаар мэргэжилтнүүд ярьж байна. Уламжлалт аргаар боловсруулсан сүү бүтээгдэхүүний жилийн нийлүүлэлт 61 сая литр байгаа бол үйлдвэрийн аргаар 70 сая орчим литрийг боловсруулж хэрэгцээгээ хангаж байна. Дотоодын зах зээлийн эрэлт хэрэгцээний дийлэнх хувийг Байгалийн цэвэр бэлчээрийн мал аж ахуйгаас гаралтай сүүн бүтээгдэхүүнээр хангах нь эрүүл хэрэглээг төлөвшүүлэхэд дөхөм болох юм. Энэ сүүлийн жилүүдэд энэ салбарт одоо үйлдвэрлэгдэн гарч байгаа бүтээгдэхүүний тоо хэмжээний хувьд бол нэмэгдсэн. Улмаар одоо 2010 оноос хойш одоо энэ шингэн сүү үйлдвэрлэл, шингэн сүү нийлүүлэлтийн энэ тоо хэмжээ бол бараг хоёр дахин нэмэгдсэн гэсэн энэ үзүүлэлтүүд бол гарч байгаа. 8 онд эрүүл мэндийн сайдын тушаалаар нэг хүн амд ноогдох сүү сүүн бүтээгдэхүүний хэмжээ, зөвлөмжит хэмжээг баталсан байдаг۔ Энэ маань бол нэг 157 литрийг нэг хүн жилд сүүн шилжүүлснээр хэрэглэх нормтой. Тэгээ 2015 оны нийт хүн ам маань бол нэг 3 сая 61 600 хүн ам байгаа. Энийг сүүнд шилжүүлэх юм бол нэг 495 орчим сая литр сүү болж байгаа юм. За, энийг нийт дотоодын үйлдвэрлэлээр хангах түвшинд бол нэг 89 орчим хувийг хангаж байгаа. А нийт хэрэглээний бол 98 хувийг хангаж байна гэсэн. Бидний хувьд хэрэглэж байгаа бүх сүүн бүтээгдэхүүн органик байх боломжтой. Сүүн бүтээгдэхүүний чанар стандарт аюулгүй байдлыг хангаж хэрэглэснээр бидний эрүүл мэндэд ашиг тустай байх нь мэдээжээ. Сүүн бүтээгдэхүүний чанар аюулгүй байдлын талаар хэрэглэгчийн зүгээс бид юу ойлгох хэрэгтэй талаар мэдээллийг одоо товч хүргэе. Бидний яг одоо өвчин үүсгэгч гэж үзэж байгаа бруцеллез, за мөн одоо соматик эс, за эдгээр нэг бол бид бол зөвшөөрөгдөх хэмжээнд бол заавал одоо шалгаж баталгаажуулсны дараагаар үйлдвэртээ хүлээж авах ёстой. Эсэт цагаан идээний хувьд бол 1 мл дагуулагдах амьд эсийн тоо маань бол 1 саяас дээш байх ёстой. За, ингэснээрээ байвал бидний одоо бүгдээрээ мэдж байгаа ходоод гэдэсний ялзруулагч биечил биетний сүүн хүчлийн ашигтай бичил биетнээр микрофлорыг бий болгосноороо хүн одоо илүү хоол боловсруулах эрхтэн системд бол илүү их ач холбогдолтой юм аа. Малчны хотноос хэрэглэгч таны гарт хүртэл сүүн бүтээгдэхүүн чанараа алдахгүй байхын тулд үндэсний үйлдвэрлэгч нар олон улсын стандарт дэвшилтэт технологиг нутагшуулан хот суурин газрын хэрэгцээг хангахад хувь нэмрээ оруулсаар байна. Монгол улсын сүү сүүн бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрүүдийн хүчин чадал, за боловсруулах үйлдвэрүүдийн оруулж ирж байгаа технологи, за боловсруулах үйлдвэрүүдийг одоо сонголтоо хийж байгаа энэ тоног төхөөрөмжийн хувьд бол нэлээн өөрчлөлтүүд бол гарч байгаа. Энэ хэмжээгээрээ ч гэсэн энэ сүүний үйлдвэрлэлийн салбарт одоо зах зээл дээр нийлүүлэгдэж байгаа бүтээгдэхүүний нэр төрөл олшрох, за зах зээл дээр нийлүүлэгдэж байгаа бүтээгдэхүүний чанар байдал сайжрах ийм таатай нөхцөлүүд бол бий болж байна л да. За, энэ одоо боловсруулах үйлдвэрүүдийн энэ шинэчлэлт өөрчлөлтийг дагаж одоо манай шингэн сүү бэлтгэлийн тогтолцоо, за энэ шингэн сүү үйлдвэрлэж байгаа малчид фермерүүдийн одоо хандлага, энд оруулж байгаа хөрөнгө оруулалтууд бол нэмэгдсэн. За, Бакта фүг гэдэг төхөөрөмж байдаг. Энэ нь өөрөө нянгийн 88%, за дулаан тэсвэртэй спорын 99% хүртэл устгах боломжтой ийм төхөөрөмжөөр оруулна. За, дээрэс нь нам температур сүүний өөрийнх нь бүтцэд их өөрчлөлт бага өг, хамгийн бага хэмжээгээр өг. А тэгээ хүний биед шаардлагатай сайн эрдэс, уураг, амин дэмэн байх нөхцөлийг бүрдүүлээд өвчин үүсгэх нянгийг устгаж 95 градусд халааж ариутгадаг. За, ингээ боловсруулсан сүүгээ хэрэглэгчдэд хүргэж байгаа. Сүүн бүтээгдэхүүнд ашигт бактерийн омог байдаг тухай бид олонтаа сонссон. Эдгээр бактерийн хэвийн байх хэмжээ стандартыг хянаж хэрэглээнд нийлүүлэх бүтээгдэхүүнд хяналт тавих нь бүх үйлдвэрүүдийн хувьд хамгийн чухал. Ашигтай организмуудаас гадна ашиггүй бактери өвчин үүсгэгч нар сүүнд агуулагдах магадлал бий юм. Тэднийг ариутхан устгаж хэрэглэх арга нь халууны боловсруулалт хийх. Энэ талаар үзэгч танд бага гэлтгүй мэдээлэл хүргэх нь таныг сонголтоо хийхэд дөхөм болно гэдэгт найдаж байна. Унтны сүүнд бол агуулагдах тэр одоо эмгэг төрөгч нян одоо мөн одоо нянгийн тоо бол зөвшөөрөгдөх хэмжээнээс хэтрүүл хүний эрүүл мэндэд мэдээж хохирол үзүүлэхээр байгаа. Хүний бие махбодод хамгийн сайн зохицсон байгалийн гол хүнс бол сүү цагаан идээ. Байгалийн хүнс гэдэг бол өөрөө органик хүнс. Хэрвээ тэр байгалийн хүнсэнд ямарваа нэгэн гадны зохиомлоор хийсэн зүйл юм уу, бодис юм уу, арга ажилбар ороо явчих юм бол энэ өөрөө органик чанараа алдчихдаг юм л да. Тэгэхээр ерөөсөө хүний өдөр тутам хэрэглэж байх ёстой зүйл бол энэ одоо сүү цагаан идэний нэг юм байгаа юм аа. Хэрвээ антибиотикоор тариулсан малын сүүг. Сүүг одоо гадуур зарж байгаа. Тэрүүгээр бүтээгдэхүүн хийцэн байвал эргүүлээд антибиотикийн хордлого болгох одоо дахиад нэг маш том тэр маань өөрөө халаалтанд яахчгүй одоо устаж алга болно гэж байхгүй. Тэгэхээр эргүүлээд антибиотик уугаагүй байж ш нөгөө бүтээгдэхүүнээрээ дамжаад хүмүүс хордох тийм боломжтой. Тэгэхээр л аль болохоор шинжилгээтэй үйлдвэрийн аргаар боловсруулсан бүтээгдэхүүнийг авч хэрэглэх нь илүү дээр. Сүүн бүтээгдэхүүн өөрийн онцлог шинжтэй. Тэр дундаа бэлчээрийн мал аж ахуйгаас гаралтай түүхий эдээр хийгдсэн сүүн бүтээгдэхүүний хүний эрүүл мэндэд үзүүлэх эерэг нөлөөллийн талаар анхаарч ойлгож авснаар бид хэрэглэх соёл аргад суралцсан. Зөв цагт зөв хэрэглэж чадвал сүүн бүтээгдэхүүн бидний эрүүл мэндэд үнэлж баршгүй ашиг тустай юм. Аргаа нүх Монгол нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар бид та бүхэндээ сүүн цагаан идээний ач холбогдлын талаар үзүүлэхээр зорьж байгаа. Мэдээж энэ чиглэлээр олон жил ажилласан судалгаа шинжилгээ хийсэн эрдэмтэн судлаач нарын ярианаас та бүхэн Монгол улс монголчууд бидний эртээр үеэс хэрэглэсээр ирсэн сүү цагаан идээний ач холбогдол давуу талыг нэлээн сайн ойлгож авсан байх. Сүү цагаан идээг хэрэглэхгүй байж бид болох уу? Хэрэглэхгүй байвал цаашид яах вэ? Мэдээж Монгол түмэн, Монголын үр сад, Монголын залуучууд маань өвөг төгшдийн маань хэлж байгаагаар яс муутай болж өсөж торних болно. Яс муутай гэдэг нь бид хамгийн наад захын хүүхдүүдийнхээ эрүүн нүүрний гажиг, эрүүн нүүрний ясны хөгжлийн буруу, мөн одоо хэврэг ястай болох гэх мэтчилэнгийн олон шинж тэмдгүүдээр бид бүхэн бол монголчууд яс муутай болж байна гэж ярьдаг болсон. Энэ бүхнээс урьдчилан сэргийлэхийн тулд хүүхэд багачуудаа яс сайтай монгол хүн болгохын тулд эрүүл саруул өсгөн торнихын тулд бид сүү цагаан идээг нэн даруй өдөр тутамдаа хэрэглэж занших, энийг амьдралын дадал болгох, хүүхдүүдэд сүү цагаан идээний эрүүл зөв хэрэглээг хэвшүүлэх шаардлагатай болсон байна гэдгийг үзэгч та бүхэн бас бидэнтэй санал нэг байгаа гэж найдаж байна. Тэгэхээр сүү цагаан идээний түүхтэй холбогдоход дэлхийн улс үндэстэнд одоо сүү цагаан идээгээр зөвхөн сүү гэдэг нэг ганцхан түүхий эдээс 3000 гаруй төрлийн цагаан идээ бэлтгэдэг ийм үндэстэн бас байхгүй. Энэ ганцхан Монголд үндэстэнд байдаг. Хүний бие организмд зайлшгүй шаардлагатай хамаг л сайн тийм амь дэмээр баялаг байдаг. Ер нь сүүний нэг 90% орчим нь ус байдаг. Үлдсэн 10% нь бол одоо тэр уураг, өөх тос, тэр одоо сүүний одоо нүүрс усны хэмжээ байдаг л да. Өөр юугаар ч одоо үл орлогдох ийм олон талын бодисын агууламжтай бүтээгдэхүүн байгаа. Хүн 1 литр сүү өдөртөө уух юм бол өөр шаардлагатай байдаг уураг тийм ээ. А дээрэс нь кальци фосфорынхаа хэмжээг одоо бүрэн аваад амин дэмийнхээ 30%-ыг авдаг гэж ингэж тооцоо байж байдаг. Сүүн бүтээгдэхүүнийг бид зөвхөн үнээний сүүгээр ойлгох нь өрөөсгөл юм. Таван хошуу малын сүүгээр хийсэн бүх бүтээгдэхүүн тус тусдаа өөр өөрийн онцлог шинжтэй, эмчилгээ судалгааны өндөр ач холбогдолтой болохыг эрдэмтэн судлаач нар нотолсоор байна. За монголчууд эртээр хэрэглэж ирсэн уламжлалт үндэсний бүтээгдэхүүнүүдийг цаашдаа бидний хэрэглээд явбал бид монгол хүмүүст монгол цаг агаарт одоо амьдарч байгаа энэ хүмүүстэд хамгийн тохирсон бүтээгдэхүүн гэж хэлмээр. Эрүүл сүү дөнгөж одоо хянасан сүү уухад бол бидний маш олон өвчнөөс урьдчилан сэргийлэн хүний өсөлтөнд нэн сайн хүнд хэрэгтэй бүх л бодисууд сүүнд агуулагдсан байна гэдгийг би хэлмээр байна. Сүүнд олон төрлийн эрдэс бодис уураг өөх тос агуулагддаг. Шингэн хэсгийн 80-аас дээш нь ус болон 12% хүртэл хуурай бодис агуулагддаг. Энэ ашиг тустай хүнсний найрлага нь шим тэжээлийн ач холбогдол нь их юм. Зун бол одоо тэгээ сүү цагаан идээ арай зөөлөн хүний организмд одоо амархан уусдаг ийм уургуудыг агуулсан ийм бүтээгдэхүүн хэрэглэх хэрэгтэй. Тэгээ одоо энэ бүх одоо амин дэмүүд те ер нь нэлээд хүнд хэрэгтэй эрдэс бодисууд бүгд байгаа л да. Сүү бүтээгдэхүүний хэрэглээг зөвхөн сүү, хараг, айргаар хязгаарлахгүй. Ааруул, ээдэм, аарц, сүцгий, шар тос зэрэг олон амтлаг бүтээгдэхүүний хэрэглээг нэмэгдүүлж хүүхэд залуучууддаа эрүүл хэрэглээ хэвшүүлснээр тэднийхээ эрүүл мэндийг сайжруулна гэдгийг бүх түвшинд анхаарах цаг болжээ. Уламжлалт аргаар бол одоо сүүгээ хөөрүүлэх, өрөм авах, ээзгий хийх, бяцлаг хийх, ааруул хийх, тараг хийх, цээдэм хийх. Тэгэл одоо аарцаа одоо буцалгаад архиа гаргах, шимийн архи авах. Тэр бол одоо Монгол улсуудад бүр дээр үеэс, эрт дээр үеэсээ хэрэгжилж ирсэн. Монголчууд бол зуны улиралд бол. Сүү цагаан идээ байнга хэрэглэдэг. Өвлийн улиралд нь махан бүтээгдэхүүнээ хэрэглээ. 100 сүү цагаан идээ махан бүтээгдэхүүнээ бол бага хэрэглэж байсан. Тийм учраас одоо шүд мүд аягүй сайхантай ясны сийрэгжилт гэдэг өвчин дээр одоо бидний өвөг дээдэст бол тийм өвчин байхгүй байсан. Одоо бол энэ үед бол тийм өвчин бол элбэг байгаа учраас сүү сүүн бүтээгдэхүүн энэ байгалийнхаа сайхан малын гаралтай сүү сүүн бүтээгдэхүүнээ маш их хэрэглэж байгаарай л гэж хэлмээр байна. Монгол орны үржил шимт бэлчээрийн ургамлын шим гэж нэрлэгддэг сүү, сүү цагаан идээний хэрэглээг нэмэгдүүлснээр бид малчин ард түмнээ орлоготой болоход хувь нэмрээ оруулж, үндэсний үйлдвэрлэгчдээ дэмжиж, хөгжүүлж, эрүүл мэндээ тэтгэн өвчин эмгэгээс ангид амьдрах болно. Дэлгэр зуны цагт сүү цагаан идээгээ хэрэглэхийн ач тусыг тоочоод баршгүй юм. Сүү цагаан идээний салбарын мэргэжилтэн бүр бидэнд эрүүл органик хэрэглээ хэвшүүлэхийг уриалж байна. Манай нөгөө сүүнийхний нэг сайхан уриа байдаг штэ. Эх орны сүү, эрүүл хүнс, амьдралын баталгаа гэдэг. За сүү өөрөө бол байгалийн гаралтай хамгийн одоо хүний эрүүл одоо эрүүл өсөн төрж амьдрахад бол хамгийн одоо зохистой харьцаагаар эрдэс бодис түүнд агуулагдах амин дэм маань бол зохистой харьцаагаар агуулагдаж байдаг ийм одоо ач тустай. Жинхэнэ энэ байгалийн энэ цэвэр одоо олон төрлийн эм хэрэглэдэг, олон төрлийн эмийн ургамал иддэг ийм малынхаа сүү цагаан бүтээгдэхүүн, сүү сүүн бүтээгдэхүүнийг манай ард түмэн одоо хэрэглэж байвал эрүүл мэндэд нь одоо хэрэгтэй ачтай тустай кальци мальц тэг ясны сийрэгжилт энэ тэр болохгүй байхаа, та нар сүү цагаан сүү сүүн бүтээгдэхүүнээ маш их хэмжээгээр хэрэглэж байгаарай гэж уриалмаар байна. Агаарын бохирдол ийм одоо муудсан үед бол одоо энэ хамгийн одоо хэрэгцээтэй сайн үйлчилгээтэй бол энэ сүү сүүн бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр одоо энэ сүүн бүтээгдэхүүнээ энэ уламжлалт хэрэглээгээ бол сайжруулах шаардлагатай байгаа. Монгол орны минь цайлсуу ариун байж эх орондоо үйлдвэрлэсэн органик сүү сүүн бүтээгдэхүүнийг өргөн дэлгэр хэрэглэхийг та бүгддээ уриалж байна. Эх орны органик сүү, эрүүл хүнс таны амьдралын баталгаа билээ. Эх орныхоо сүүгээр эх орондоо үйлдвэрлэсэн сүүн бүтээгдэхүүнийг хэрэглэж эрүүл саруул амьдрахыг нийт монголчуудад хүсэн ерөөхийн хамт уриалж байна. Зуны дэлгэр цаг эхэлж эрхэм хүндэт үзэгч та бүхэн маань зуны амралтаа аван ах дүү хамаатан садныдаа зочилж хөдөө орон нутгийн байгалийн сайхныг мэдрэн амрахаар төлөвлөж байгаа. Яг энэ цагт та бүхэнд органик Монгол хөтөлбөрийн нэрийн өмнөөс, хөдөлгөөний нэрийн өмнөөс нэгэн уриалгыг хүргэхийг хүсэж байна. Энэ бол мэдээж та бүхнийг байгалийн цэвэр орчинд унаган байгальдаа бэлчээрсэн малынхаа гаралтай сүү цагаан идээгээ илүү түлхүү хэрэглэж махнаасаа жоохон татгалзаж аль болох гэцээ цайлган эрүүл мэндээ толиосой гэж хүсэж байна. 100 цагт монголчууд эртнээс сүү цагаан идээний хэрэглээг маш их нэмж махан бүтээгдэхүүнээс татгалздаг байсан. Энэ бол учиртай. Хоол боловсруулах системээ сүү цагаан идээгээр цэвэрлэн гэцээ цайлгаснаар бид нар ирээдүйд эрүүл саруул сайхан амьдрах үндэс суурь бүрдэх юм. Энэ бол монголчууд бидний өвөг дээдсээс бидэнд уламжлагдан ирсэн өв соёл буюу зөв хооллохуун ухаан билээ. Сүү цагаан идээгээ ахиухан хэрэглэж эрүүл мэндээ тойлон малчин арддаа орлого оруулж үндэсний үйлдвэрлэгчдийн сүү цагаан идээг түлхүү хэрэглэн хот суурин газар амьдардаг хэдий боловч Монгол уламжлалаа хадгалж үлдэн эрүүл сайхан монгол хүн, яс сайтай монгол хүн байхын төлөө бүгдээрээ хамтдаа хичээцгээе. Органик хүнс дэлхийн ирээдүй, органик хүнс Монголын ирээдүй. Энэ бүхний төлөө бид хамтдаа зүтгэж үр дүн гарна. Органик Монгол хөтөлбөр. Ногоон үйлс бүхэн дэлгэрэх болтугай.